манай хоёр энд явж байна. Амико жоохон цээж нь хэрчгнээд байгаа учраас ингээд бас агаар сэлхэн гаргаад цэвэр агаараар одоо хаймсгалуулаад явж байна. Чин цас ороод их сайхан байна. Цасаараа бүр яг үнийн хэд энэ үйл ороогүй цас оржээ. Хаш нэгдээд цас ороод сайхан байна. Асан штэ. Гайна. Адахандаа л ингээд битээ одоо нэг нэгээр нь цаг гаргаад. Одоо жишээ нь өнөөдөр бол Амико одоо цаг гаргаж байна. Бүшкагийн хувьд гэх юм бол ээж аваартайгаа гадагшаа явна тий. Гүнжээгийн хувьд гэх юм бол ээж аваартайгаа хөдөө гадаа явж байна. Хрүүдийн маань хувьд гэх юм бол хрүүд маань бол ер нь бол нэг хийш тийшээ стааж яваад идэггүй. Тэгээд бид нар яг хаяа нэг агаар сэлэн авах үед л ихрүүдээ авч яваад одоохондоо жоохон байгаа юм чинь ингээд нэг их тэр болгон бас влогоор ч юм уу те лайваар ч юм уу бас нэг гараад идэггүй. Өнөөдрийнхөө үзэж байгаа влогийг та нар манд тавтаа сууж үзээрэй. Холбоо гэдэг юм бичнэ. Одоо айгу уран холбоод нь би айгу дуртай болсон шүү дээ. Уран холбоо. Төвшин баяртай. Нартай. Ийм баярын мэнд төргөж. Сараагчаасаа ийм гоё. Одоо сэтгэлийн хөвгтэй гарын үсгтээ CD авлаа. Хүүхэд насны маань мөрөөдөл биелж байна. Миний хувьд ч гэсэн энэ гоё Монголын бас хамгийн үзэсгэлэнтэй бүсгүүчүүдийг тэрс суун гэдэг чинь 5 завшаан багхгүй юу? За сараагчигээ би ингээд сая NTV телевиз дээр явж байхад нь сараагчээ уулзъя би таныг завгүй ээж нартайгаа уулзалчия. Busy mom. Busy mom. За ямар гоё. Тэгэхээр та манай бас Busy mom ээж нартайгаа мэдчлээрээ сараагчээ. Сайн байцгаана уу? Юуны өмнө байнга завгүй байдаг хэрнээ Busy mom vlog-ийн байнгын үзэгч байдаг хэрхэн эмэгтэйчүүд ээж нартаа та нартай болон хүүхдүүд нь бүх гэр бүлийнхэнд нь энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Вау. Ийч мэд хүргэдэг юм уу ямар гоё юм бэ? Ингэжлэг ингэж хүргэдэг гэдэг. Би сараагчтайгаа ер нь ингээд үйлчлүүлдэг салон дээр бол байнга таардаг. Заяа салон. Тэг өнөөдөр тэг ямар сандаа хоёулаа намирцсан сууж шүү дээ. Намирмаа. Би үсээ нөгөө цайруулсан байсан. Тэгээд заяагаараа бодуулаад юм бараан болгосон реклам тоглох гэдэг. Тэгээд заяа маань надад бас шинжилэлт хийсэн. Таны ус бас маш гоё харагдаж байна. Тий, миний усанд бас дандаа байнга өөрчлөлт хийдэг. Бас хамтарч ажиллаж байгаа шүү дээ, тий. Ер нь сүүлийн үеийн баг хэдэн жилийн үсээр янзлж байгаа. Тэгээд туяарах салонд анх танилцчихсан. Тэгээд заяа маань өөрөө заяа салоноо нээсэнд баяр хүргэж байна. Тэгээд он удаан жил заяагаар үйлчлүүлж чинь хоёулаа нэг үсчингээ үйлчлүүлэгч нар юм биш үү те. Нэг үсчингээ үйлчлүүлэгч. Тэгсэн мөртлөөс сараагч дандаа ажилдаа явдаг. Би бас зарим үед яарал гарна. Тэгээд завгүй ээж нартай ерөөсөө мэдчилгээ ч юм уу сараагчтайгаа уулзаж амжихгүй байсан. Тэгсэн чинь аюу сайхан тохироо бүрлээ. Дээрээс нь одоо 4 сарын 20-нд сараагч маань 11 дахь удаагийн төрсөн өдрийн тавхалтаа ингээд хийлгээд бэлтгэл ажилдаа орцсон. Тэгээд дундаа маш их ачаалтаа явж байгаа юм байна. Энэ үед нь те энэ гоё ирч хүчтэй байгаа одоо өөрийгөө сойцсон байгаа энэ сайхан өдрүүдэд те би одоо бас өөрийнхөө хүслийг биелүүлээд та нартайгаа сараагч уулзуулаад
Тэгээд дашрамдаас өөрийнхөө мөрөөдлийг биелүүлчлээ. Тэгээд тоглолтын дээр нь бас очино. Хүлээ авалтан дээр очино. Төрсөн өдрийн. Авалтан дээрээс очино. Яг төрсөн өдрийн тоглолтыг бод би 3 удаа үзчихсэн. Одоо энэ жилдээ ингээд 4 удаагийнх болох нь тэгээд завгүй ээжнэрийгээ бас тоглолтын дээр ирээрээ та нар манаас тий сарай гिचийн маань одоо бүх цаг үеийн тий хит гайхамшигтай дуунууд мөн одоо шинэ уран бүтээлүүдийг бас ирж бид бүхэнтэй хамт сонсоорой гэж бас хэлмээр байна. Баярлалаа. Тэгээд би ануу бол ерөөсөө одоо манай одоо гала хамтлагт байхаас л мэддэг. Тэгэл ерөөсөө нэг тийм өөртөө ихтэй ер нь нэг тийм одоо шазрам гэж ярьдаг шүү дээ. Тэр харцыг одоо ануу маань 5 хүүхдээ ээж болсон учраас харц нэг зөөлрсөн. Тэр үед бол бас нэлээд жоохон чүчүүд агрессив юм шиг ер нь би бол өөрийгөө хамгаалчих шүү гэсэн байдалтай. Тийм яавал яач шүү гэсэн харцтай тийм хүн байсан тий санаж байгаа үстэй. Тэгээд зөөлөн дэлхий гэл хөөрхөн дэлхий гээл тэгэл нэг тийм хөөрхөн хүүхдийн юугаар ингээд сэдвэр ингээд бариад авдаг ч айгу зүг болсон юм санагддаг. Тэгээ уучлаарай зулаа гэдэг. Би нэг дандаа тэгдэг байхгүй зулааг яатсан юм бол гээ. Яагаад ингэтэн гомдоодсон юм бол яагаад зулагийн юуг авцсан юм бол гээ бид нар найз залуугийн булаацсан юм уу гэж бид нар тоглоод тэр нөө сэдвийг яриад нагаала. Тэгээд ер нь бол тэр үеэс ер нь бол Монгол уран бүтээлчд ингээл ягаан пинк үстэй тий ингээл дандаа юм сансрын шиг юм мөнгөлөг хувц хувцтай өвмөц дандаа л өста гала хувцчлаа гэж ярьдаг байсан шүү дээ тий санаж байгаа та нар ч бүр стил имижийг хүртэл одоо ингээд бүрдүүлчихсэн байсан. Тэгээд би ягаад энэ өнцгөөс нь ярьж байгаа гэхээр манайхан одоо busy mom 5 хүүхдээ ээж ингээд халамж таны өнцгөөс манай ануг хардаг бол өнөөдөр бас дуучин перформер артист гэдэг талаас нь хараасаа манай анууч их гоё модель дээрэс нь энэ хүний бас дуучнаас гадна өөрийнхөө энтерпренеур гэж ярьдаг бас уран бүтээлч өөрийгөө ингэж хүнд хүргэж чаддаг тийм бүтээлч эмэгтэй болов гэж би чамайг магтмаар санагдсан өнөөдөр. Дээрэс нь энэ том нэвтрүүлгийн чөлөөтэй бүтээлч нэвтрүүлгийн бас хөтлөгчөөр олон жил ажиллаад өнөөдөр ингээд үр дүнгийн хараа сууж хаад бас таатай байна. Нэрэл бас сайхан бүсгүй болгон сайхан ярьдаг ч юм уу лүү те. Зөөлөн дуугараад нэг хүлээгээд хоёр дуугардаг энэ сайхан төвчээртэй уужуу зан чамд бас байх шиг байна. Маш төвчээртэй хүн 5 хүүхэд гаргана. Би бол тэгж бодож байна. Дээрэс нь маш сайн хантай хүн 5 хүүхэд гаргана. Тэгэхээр бол аль минутууд заяатсан учраас энэ busy mom дээр өөрийнхөө энэ амьдралын сайхан гоё эрэг сайхан энергийг харамгүй хуваалцаж байдаг тий. Тэгээд энэ сайхан busy mom-ын одоо бүх үзэгчтэйгээ ч гэсэн өөрийнхөө амьдралын хэрэгцээтэй юмыг хуваалцаж шин содон мэдээ хүргэж ядагт нь талархаж явдаг. Тэгээ манай хүүхдүүд гэр бүлээрээ чиний фэнүүд ануу өч тэгээд манай дунд охин саран чимгийн төрсөдөрт ирж дуулж ирсэн чинь мартдаггүй. Тэгээд ерөөсөө бүх хүүхдүүдийг ингээд бүгдийн тэрвэрэд үнсээд тэгээд тэр манай охины хувьд бол мартагдчихгүй тийм юм ч байсан. Тэгээд дандаа бахархаж явдаг юм лээ шүү. Тэгээд чиний амьдрал аз жаргал сайн сайхныг хүсье. Тэгээд busy mom дандаа сонирхолтой байдаг юм а. Би тэгэл боддог. Энэ ануг ерөөсөө сэгсгрээр нь харахгүй нэ гэл. Ажилсаг юм шиг байна чи их эрт тусдаг юм шиг байна гэж би бодлоо. Өөрийгөө сайхан болгохын тулд эмэгтэй хүн хамгийн дөрвөн дуустсан орон ус эзгээ янзлан хүүхдүүдээ гэр бүлээ амарч хооронд байдаг. Тэр нэг имижээр дандаа юм байгаараа гэж манай Монголынхан бүсгүүчүүдийг шоолдог шүү дээ. Тэ чи дандаа юмараа байгаараа гэж тоглоод байдаг. Яста дандаа л ийм байдагт нь талархаж явдаг. Ер нь бол бүсгүүчүүд гэдэг чинь бол гоо үзэсгэлэн ингэ дандаа ингэ тодорхойлж бэлгэлж идэг учраас бид нар муухай явах хэрэггүй юм шиг үлээ тийм. Энэ өндөө бас тийм бас хариуцлагатай ч юм шиг тийм ээ. Маш хариуцлагатай. Би сарайгчаас ер нь бол нэг зүйлийг нэг зан чанарыг болол ингээд бүр өгүүлж авах юмсан тий энэ зан чанарыг одоо өөртөө ингээд бий болох юмсан гэж боддог байсан. Тэрний үеэр сарайгч ер нь хүнийг нүүрэн дээр нь ч магтан хамгаална даалт ямар ч орчин ямар ч одоо байдал одоо нөхцөл байдал байсан ч гэсэн хайрлж яадаг, хамгаалж яадаг, хэлэх гэсэн үгээ хэлж яадаг, сони сэтгүүлчтэй ярьсан ч ярьж л байдаг ч юм уу. Ер нь бол би баг ингээд урлагт ороод бас янз янзаар хэлүүлдэг үе байсан. 15, 16 настай хүмүүс дуучин боллоо, гала мала гэж стилээрээ янз бүрээрээ хэлэгдэжсэн. Тэгэхэд ихэнх нь хүлээн зөвшөөрөхгүй нэг хоёр жоохон бацаан гэж хэлж байгаа үед сарайгч урам зориг өгч ирсэн. Илүү хичээгээрээ гоё юм шүү, урам зоригтой байгаарай гэх. Тэгтэл энэ үгийг бас өөр цаашаа хүмүүст хэлээ. Тэр хоёр чинь тгээ гарч ирж байгаа жоохон охтууд ч тийм штэ гэж хамгаалж исэн цаг өвчүүд байдаг юм байлаа. Ер нь тэгээд бид нар чинь бас жижигхэн ус орнд амьдраад ах шиг ингээс ирээ сонсогддог. Тэгэхээр яг ингээд бат сууртай хүний ард байж чаддаг хүн бүрийг хайрлж чаддаг хүн бүрийг байгаа
гарan хүлээж авч чаддаг. Амнаас нь шүүмжлэлийн бус тэр хүнд урам зориг өгдөг тийм одоо дуу хоолой гардаг гэдэг утгаараа ч юм уу царай хичээгээ маш их хүндэлдэг. Яг тэрийг өөрийнхөө тэгээ зан төлөв дээр ч гэсэн ингээд гаргахыг бас хичээж явж байгаа гэж би бас өөрийгөө боддгийн царай хичээ. Ер нь баярлаа. Айгу дэндүүх над магтаалын үг харилцах шиг боллоо. Баярлаа. Дэндүү их харин маш бага хэмжээ. Тэгээд ер нь бол юу штэ нэг юм магадгүй би бас ингээл тэр үуч одоо хүмүүс тэл навнаа амар нөгөө ингээл од гэдэг хүмүүс үл одоо нэр хүндтэй хүн гэдэг утгаас нь ч юм уу маш хүнд ингээл хүлээж аваад ингээл жоохон хэлсэн үгийг айгу хүн дээр тусгадаг байхгүй юу те. Тэгэхээр тэрийг бас ойлгох хэрэгтэй. Би нэг юун дээр нэг хоёр дуучныг хамт дуулах гэж байгаа нэг дуучныг голоод хоёр эрттэй дууч нэг нь голоод яасан юу гэдгийг хоолоо амаа янзлж юм уу энэ дуулж чадахгүй байх чи болго явуулсан юм байна л да. Тэрийг би бүр мартцсан байна. Сая тэгээ нөгөө дуулсан дууч маань надад түүхийг ярихгүй тэгээд би тэр дуучны амар эмзэглэлээ штэ. Тэгээд тэр бүх юмыг уушлаад надад ийм сайн байдаг гэж бодлоо. Тэр бүрхэн дүүгээ хайрламар санагдаж юм чи ямар гоё ухаантай те. Тэгэхээр бас заримдаа бас надаас одоо юу гэдгийг живтийн үрдэх нь бас нэг бас аз завшины асуудал ч юм уу те. Яа тэгвэл маш шудраг өнцгөөс тэр хүний төлөө алсын хараатай тийм шууд хэлэхгүй бол худлаа тэгж нэг юм хөөрөгдсөн тийм худлаа магтаал хоос магтаал хэрэггүй болов гэж боддог. Би бол уран бүтээлчтэй хэлдэг. Заримд нь үнэхээр сонсох дургүй хүмүүст бол жав гэд хүн болгонлоо очиж ялчаад байх шаардлага байхгүй байх гэж боддөг шүү дээ. Зүгээр яг одоо та юу гэж бодож ийн гээл тэгэхэд бол би хэлээл одоо би ингээл дуучин Аминаг харахаар би зүгээр айгүй гоё тайзан дээр ингээд экран дээр гоё харагддаг байхгүй Амина. Тэнгүүт за миний хэлжсэн үг бас хэрэг болсон байна гэж бодоод байдаг. Яагаад гэвэл би зүгээр Амина айгүй царайлт угаасаа. Тэгтээ нэг тийм айгүй тийм хурц бодоод байдаг байсан. Одоо тэр бодолтой айгүй гоё зөөлрүүлсэн чинь бурхан шиг царайтай гэдэг. Тэгээ би гэж боддгийн яг хэлэх ёстой шүмжийг бол цаг тухайд нь хэлээлтэй өнгөрөөнд. Тэгээд хамгийн гол нь ер нь бол би дуучдыг нэг хурцлт юм шиг юм ингээл хуцалдаг өрөөмөр ингэж явах та. Чи тэрийгэ тэгчүүл зүгээр дээ гэл те нэг хайш маш ч юм уу зориулж хэлэхгүй зүгээр ингээл хальт ингээл нэг ингээд анзаарахгүй хэлчихлээр тэр үг нь илүү хүрдэм болоо гэж би боддог. Тэгэхээс ингээд за чи наашир байч. Би чам нэг үг хэлэх юм бол тэр хүн чинь бүр маш хүндэр тусган штэ. Тэгээ тэрнээс хойш би бол зүгээр хөнкөө ингээд таалагдсан уран бүтээлч. Чи нэг энийг ингэчүүл гөөмөн сайхан болчих гээд байна гээл те. Тэр бол хэрэгтэй баха. Тий, надад бас яг тэгж хэлсэн. Саяхан заяа салон дээр бас байж илаа. За наа надад гэрээрээ дөрөв хөөрхөн дэлхийн нүдтэй олсон юм чинь тий. Чи бас энийг зөвгөнсөн л байна. Тэгэхээр тэр дуугаа ингээд сэргээж дуул хоёр том охинтойгоо дуул гэж хэлсэн. Тэгэнгүүт бас яг үүрэг даалгав шиг ирсэн шүү дээ. Би уран бүтээл хий, өөр одоо жанрын уран бүтээлүүд хий гэжсэн чинь хамгийн түрүүнд хөөрхөн дэлхийг хийх хэрэгтэй байна. Гээд л ороод ирсэн. Энэ хоёр мэдэрч бас хоёр охиндоо энэ дуугаа өвлж үлдээх хэрэгтэй. Энэ чинь насан туршийн одоо дурсамж шүү дээ. Миний охин чинь бурхан ээжийн их орон гэдэг нөгөө сайхан хөгжмөн зохиолч болох ч юм дуу байдаг шүү дээ. Тэр дууг тий холон битэр дуулсан. Энэ чинь бас нэг тийм маш гоё одоо юу гэдгийг дурсамж дээрээс нь түүх. Тэгэхээр ч одоо энэ түүхий чинь ингээд эргүүлж байгаа нөхцөлд бол хүүхдүүд ээжээ би тийм багтаад хэдэн настай дандаа ингэж дуулж исэн гэдэг нас туршин тэр хүүхдэрээ үлдэн шүү дээ тийм шүү дээ. Тэр дурс нандин дурсамж бол бас хамгийн том зүр сэтгэл тэр дууг сэтгэсэн яд үлээж шүү. За баярлалаа. Гоё бичүүлээ гоё ягаад клипийг хийлгээд ирээрээ. Би бас айгүйх тийм танараас тийм залуу уран бүтээлчдээс юм хүсдэг. Яг тэгвэл ингээл нэг мэтгэд ингээл залууч юм шиг явж итэл тэгэл цаг хугацаа айгүй хурдан өнгөрөн шүү дээ. Тэгэхээр юу хийж амжваа гэл те ялангуяа busy mom нар бол маш завгүй байдаг. Тэгээд ер нь busy mom-д хандаж хэлэхэд бүгдээрээ л завгүй хийж нэрэд баг те. Тэгээд чөлөөт цагаараа дуртай юмаа үздэг busy mom vlog үздэг зүм үү? Тийм яг үнэ. Тий халуун шилмэстэй ванд орохтой ч юм уу. Дээрэс нь ер нь энэ busy mom vlog ер нь айгүй хэрэгтэй юм санагдсан. Тэгээд нэрээ их гоё өгсөн юм болов. Тэгээд үнэхээр өөрөө чи busy mom 5 хүүхэд гаргасан эмэгтэй хүн ингэж болж байгаа юм чинь бид нар бас 2хан хүүхэдтэй, 1хэн хүүхэдтэй, 3хан хүүхэдтэй гэж болдгоо яах вэ гэсэн тэр эмэгтэйчүүдэд нэг тийм одоо ирч хүч стимул те одоо ингээд сэтэл өгж байгаа байхгүй. Би эдгээр бас ингээд ажиллаад байж болох юм байна. Ануу шиг хөрх ингээд будаа нүрэ будаа симбэгээд гүгээд ээж болох юм байна. Тэгээ тийм бидтэй те. Ханы ч ингээд туслаад гүгээд идэх юм байна. Энэ гэр бүлэрээ ингээд гүйдэг юм байна. Ерөөсөө ингээд гэртээ ингээд бужигнаал хүүхдүүд нь голоос урайл те. Гоос хошроо хийгээд гүйждэг юм байна. Ингээд гүйждэг юм. Тэгсэн мөртлөө бас яадаг юм бол бас гоё ингээд гоё бүсгүүчүүдэд юм busy mom нарт хэрэгтэй хамгийн дөрөв дэлгүүр те хоршоо те. Юу гэдэг би л одоо busy mom-дос маш шалтны модзод чинь сурталчлан надад гоё санагдтыг. Би бас санаа авал энэ ч өстой гоё юм байна мэн гэл те. Хэрэгж болно. Яг л бид нар үнэхээр busy учраас телевизэр ч үзэх завгүй байдаг шүү дээ.
А влог бол нөхөд үзчих болно. Тий. Тэгээд Анугийн мань бас сууг байгаа штэ. Ану гэдэг уран холбоо гэдэг channel-ийн subscribe захиалагч нар болох юм бол манай энэ channel-ыг манай Busy Mom channel-ыг санхүүжүүлэхэд маш их тусалцаа өргөн штэ тий. Яг бол өнөө энэ гоё сувгийг чинь манай Ану мань өөрөө санхүүжүүлээд явж байгаа учраас маш олон subscriber захиалагч нартай болох тусам Анууд улам техникээ сайжруулад улам гоё влог нь өргөжнө. Бүр их гоё үйл ажиллагаа нь өргөжих учраас захиалга нэвтрүүлгээ үзсэн ч гэсэн бусдад энийг шеэрлж захиалга өгөхийг уриалгах хэрэгтэй гэж би бодож байна. Яаж ингэж хансыг харж чаддаг юм бэ? Би ч гэсэн яг бас Дуучин Сарантиа гэдэг бас нэг хөрхий 6700 захиалагчтай өөрийн чаналтай тэгээд бас орж үзээрэй. Сарагийн тухай Дуучин Сарантигийн бас мэдээлэл, дуу, клипүүд өдр бүгдээрээ байдаг шүү. Тэгээд зүүдний говьд бүр амдаар бичлэг хийлгэж байгаа, бэлтгэл хийж байгаа тийм бүр бичлэгч хүртэл байдаг. Тэгээд бас миний Дуучин Сарантиа гэдэг чанелаар бас зочлоорой гэж урмаарай. Миний сторинууд үзэх дуртай шүү. Одоо сүүлийн үед бол энэ стори тренд болж байна л да. Тий, стори тренд болж байгаа. Сториг бас тийм мэдэрч хийх нь гоё юм билээ л дээ. Тэр моментыг. Тэгээс яг сторид юу хийх вэ гэж бодохгүйгээр яг амьдралдаа тохиолдож байгаа яг тэр хормыг л сторид оруулж чадвал хамгийн оновчтой стори болд юм болов гэж би бодсон. Тэгэхээр бас маш их завгүй хүн стори хэцүү байдаг ч гэсэн тэр хормыг илүүчлээд стори хийх юм бол тэр сториг айгүй олон хүмүүс мэдэрч таашаал авдаг. Хүмүүс тийм таашаал олгоно гэдэг чинь бол бас нэг хэмжээний буян дээрээс бас мэдрэмж тий. Сайхан хариултаа да. Сарагч ийм асуулт байна. Энэ асуултыг би танаас асууя гэж бодоод явдаа. Одоо айгүй олон завгүй ээж нар үзэж байгаа. Дээрэс нь завгүй ээж болоход бэлтэж байгаа охид бүсгүйч бас үзэж байгаа. Тэгэхээр та одоо ингээд хэрвээ 20 жилийн өмнө ингээд цаг хугацаагаар буцаад очих юм бол та юун дээр өөрчлөлт хийх ёстой вэ? Эсвэл залуу насны дээр би тийм зүйлийг хийж үзэх ёстой байсан бай гэдэг ч юм уу? Эсвэл одоо залуу насны дээр ийм байх ёстой гэдэг ч юм уу? Дүгнэлт таны амьдрал мэдээж байгаа. Тэгэхээр та юу гэж хэлэх вэ? Залуу охид бүсгүйч вэ? Амжилт хийж амжуулах зүйлс ч юм уу? Миний хувьд бол эмэгтэй хүн өөрийнхөө хийх ёстой дийлэх хэмжээний ачаагаал өргөх ёстой байх. Хит их ачаа үрж болохгүй хаа л гэж бодож байна. Би мундаг юм чинь, би гүргэр юм чинь, би мундаг гэдгээ үзүүлчихье, чадчихъя гэж биш. Тэгээд аль болохоор хан ижлээ ер нь бол гойчлохгүйгээр тий болохоос болохгүй хүртэл нь бас төвчээд хамтдаа зүтгэхийг хичээх хэрэгтэй. Зөв үнэхээр юм болохгүй л одоо яах вэ тий. Тэгэхээс бол манайхан ч нэг тэгэл ямарваа нэг юм сольчлоор дээшлэлчдэг гэж боддог бол үгүй шүү дээ чи улам л хэцүү болно те сэтгэлийн травм байдаг тий дээрэс нь ер нь би өөрийнхөө тэр гэрэлтүүдэд арай гэрэлт ч юм уу одоо хамтран амьдарсан амьдралуудаа заримдаа бас өнгөмсөг хандсан юм санагддаг. Одоо нэг дуу хуур уран бүтээлээ яагаад гэр бүлийнхээ амьдралд одоо тэр нөхөртөйгөө харилцаанд анхаарал бас 100% хандуулж чадаагүй бол миний дутагдлах гэж би бодож байна. Гэр бүлээ авч үлдэж чадаагүй гэсэн үг байхгүй. Миний бас зүтгэл гэж байна шүү дээ, тий. Тэгэхээр та нарт хандаж хэлэхэд гэр бүлээ авч үлдэхийн төлөө авч үлдсэн эмэгтэй хүн ялагч л байдаг болохоос биш гэр бүлээсээ гарсан эмэгтэй ялагч байдгүй гэдгийг та нар үргэлж санаж хэрэгтэй. Энэ сайхан эрхчлөлттэй эмэгтэй дуучин сайхан амьдраад болоод ийн гэж бодож байл үгүй шүү, тийм биш шүү. Хүчтэй эмэгтэй хүн ганцаараа орондоо бас ганцаараа уйлдэн шүү. Тэрийг бити мартаараа тэгээд дээрэс нь өөрийнхөө төлөө хөдөлгөж чадсан эмэгтэй хүн хамгийн ухаантай эмэгтэй байдаг. Тэгэхээр өөрийнхөө төлөө ажлынхаа төлөө, ажил амьдрал, гэр бүлийнхаа төлөө эр нөхрөө хөдөлгөж чадж байгаа эмэгтэй хүн хамгийн авьяаслаг эмэгтэй хүн. Тэгэхээр бол эр нөхрийн муу гахаас илүү би юундаа дутагдaltaй байна гэдгийг бас хамгийн түрүүнд олж харж дутагдлаа засаж явж явах хэрэгтэй баг. Ер нь миний одоо үдсэн амьдралын одоо туршлагаас үг гэх юм уу те. Тэгээд хамгийн гол нь хизээч хүчрхийлэлд автаж болохгүй. Өөрийгөө хүчрхийлүүлж өөрийгөө сэтгэл санааны дарамт нь оруулж болохгүй, энийг төвчж болохгүй. Хамгийн төвчшгүй зүйл бол хүчрхийлэл гэдгийг санаж явах хэрэгтэй. Биеийн болон сэтгэл санааны хүчрхийлэл гэж шүү дээ, тэ. Тэгээд хамгийн гол нь үр хүүхдээ гэсэн хариуцлагыг бол хизээч алдаж болохгүй, мартаж болохгүй. Хүүхэд өсөж байгаа үед учраас үр хүүхдээс анхаарлыг хизээч сарниулж болохгүй. Энэ хүүхдийнхээ энэ насыг бол та хизээч дараа нь олж харахгүй. Тийм учраас дахин татчихгүй тийм. Тийм л байна да. Миний хувьд бол та супер хүчтэй, дээрэс нь busy mom гэж би таныг боддог. Гэхдээ та
зав зайгуу ингээ ажиллаж байхад таныг уцаар ярьж байхад хагаад хүүхдүүдтэйгээ маш тайван ярьдаг. Тэгээд за тэгсэн үү ингэсэн үү би таныг ч одоо таны чинь фэн байлаа. Тантай ингээ сүүл ингээл таныг биширч гүндэлж ингээл яг өнөөдрийн хүртэл би ингээл таныг хайрлж хүндсэн хэвээр. Тэгээд боддог байхгүй юу? Энэ хүн энэ бүхнийг яаж амжуулд юм бэ? Хоолыгээ тоолны мастер та. Үнэхээр тиймээ чаддаг. Ар гэрээ үнэхээр гайхамшигтай авч үзэн хүүхдүүдийг маш сайн хүмүүжүүлж байна. Та хүүхдүүдтэйгээ англиар урьдчилж маш чөлөөтэй гэж ярьдаг. Тэгэхээр та англи хэлийг өөрөө бие даат сурсан гэдэг ч юм уу. Гэтэл уран бүтээлийг та хизээч зогсоохгүйгээр жил болгон тоглолтуудыг хийдэг. Дунд нь завсарсан байлаач тэр үеийг та ямар нэгэн аялан тоглолт ч юм янз бүрийн зүйлийг хийж идэг. Хизээч дуусшгүй тийм ирч хүчтэй. Тэгсэн мөртлөө асар тайван бүгдийг амжуулж чаддаг гэсэн үг байна. Тэгэхээр энэ бүхнийг амжуулахад та одоо мэдээж хүн юм чи махан бээр ядарна. Тэг янз бүрийн зүйл тохиолдно. Тэр үед өөрийгөө та яаж илүү хурцлж байна те ямар одоо зүйлийг санаж бодож өөртөө энэ их ирч хүчийг бий болгодог вэ? Амралтанд ерөөсө 6 цингэл аригтарс юзэж таардаг. Урд нь бол залуу байхад бол дисконт ч юм уу найз хүүхдийн тухай вайнд ч юм бол сайхан байна гэж үгүй. Амарсан үедээ вайнд ч амарсан үедээ 6 цингэл үзэлдэх хэрэгтэй юм шиг байна. Ядарсан үед бол энэ ерөөсөө найз биш. Энэ бол ядарсан стресстэй үед тэрвээ аригтар суух юм бол айгүй лагсан сүхтүүд татчих ч юм уу, гомдож уйлах ч юм уу тийм ингээд ерөөсөө үнэ бэлтгэлгүй. Ерөөсөө ядарсан үедээ найз нөхдөдтэйгээ аригтар сууж ч юм уу уулзах хэрэггүй. Энэ ядарсан энерги найз нартаа хүргэх хэрэггүй. Найз нартайгаа ямар үедээ уулзах хэрэглээр маш гоё амарцсан, амраад ирсэн шин цэнэгтэй үедээ найз нартаа энэ цэнгээ хуваалцах хэрэгтэй юм шиг. Харин би бол ядарсан үедээ яадаг вэ гэхэлэр ингээд нэгдүгээрт гоё юунд орё массажинд орох хэрэгтэй тий. Гоё ванд шилмэстэй ванд манай охтууд бэлддэг. Гоё манай хүү хүртэл бэлдэж өгдөг надад. Сарнч мөхөлөө бэлдэж өгдөг. Бэлдэж өгнө манай ихмэж хүртэл бэлдэж өгнө. Тэгэл давс тэгэл шилмүсийн бүгдийг бэлдэнэ. Миний орох дуртай температурын хүртэл тааруулдаг. Манай охин болохоор бүр ингээд хөөрхөн лаа эдэр ингээ асаагаад өрөөгөө бэлтчихэд гэснэ спас хулан спа гэд нэрлэлсэн зэ бааны өрөн дээр тэгээд шөнийн 2 цаг хүртэл бүтэн биений хөлний массаж бэлэн байгаа үнгүү хэлгүүгээд англиар бичсэн айгүй хөөрхөн үнгүүгээд тэгснэ ингээд бүх альчуур биений альчуур усны альчуур ингээд бүгдийг бэлдээ тавьчихсан тэр их гоё штэ тэр бас нэг тийм манай охин надтай харьцахдаа бага охин маань дандаа захиагаар бичиж харьцдаг тэгээ ээжээ та одоо өөдгөө ч юм уу оройтсон ч гэх юм уу те эсвэл ээжээ та муухай заримдаа эсвэл ээжээ би танд хайртай шүү ээжээ таныг би санаж шүү өнөөдөр эртэрээрээ гэл те ээжээ гоёдоо 10 цагт ирсэн гэж хэлсэн гэл бодлоо та нар юу гэсэн үг вэ гоёдоо 10 цаг гэдэг чи юу гэсэн үг вэ тэгэл би ингээл тоглолтоос ядраал ирээл ингээл өндөр өсгөтэй тэр нэг эдисэн өндөр тэр үуч яа нэг платформ модонд орцсон тэр үед чи ингээл орж ирээд бараг л хөлөө төмпөнтэй усан тэгээд биш гэж дуурахаар тийм байдаг гэсэн тийм манай хүүч нэгээ төмпөнтэй ус авчраад ээжийнхээ хөлийг усанд хийж өгвөл те тэгэл ер нь бүгдээрээ л хөл барьдаг гэсэн миний ээжийнхээ хөлийг барьж өг тусалдаг ямар сайндаа нагц ээжийнхээ одоо төрсөн дүүгийн Якутаас ирэхтэн би толгойн өвдөд гэсэн чинь хүүхдүүдээр массаж хийлгүүлсэн чи гайхсан хөөхөн ч одоо ямар мундаг танихгүй хүнд баг хамаатандаа ингэж бүтэн биений массаж ингэж хийдэг хөл мөл барьдаг ямар сайн айхтар сүргийн хүүхдүүдээ гээд тэгээ яг одоо ээжигээ халамжлаа сурцсан хүүхдүүд чинь те миний хүүхдүүд чинь бас халамжтай тэгэл том болох тусам жоохон өөрийнхөө ертөнц рүүгээ шигдэж орчих гээд байдаг нэг жоохон тийм аюул байна гэхдээ би өөрөө тэмцдэг аль болохоор надад анхаарал гэр бүлдээ анхаарал тавь гэж хүсдэг би хүүхдээ анхаарахгүй бол хүүхд намаа анхаарахгүй шүү дээ та сая хэдхэн хоногийн өмнө хүүхдүүдийн нэг спортын тийм өдөртөх зорилгод хоол хийгээд авчиж үзсэн. Тий, хоол хийлгүүлээ тий жараад хүүхдүүд бид нар ашиг зэлж ирсэн. Энэ их ажлын хайж байгаа хүүхдүүдэд ингээ анхаарал явж байгаа гэж бас бодож ирсэн. Тэгээд сэтгэл байгаад хүн өөрөө болгоно бүтэн гэх юм бол бүх зүйл боломжтой гэдэг ингээ харуулж байгаа үлгэр жишээ мундаг. Энэ хэлсэн үгний чинь одоо жишээ чи өөрөө байна шүү дээ. Би бол гайхдаг байхгүй. Хизээд нь босоод хизээд нь яваад ажил амжуулаад үнэхээр чи өөрөө busy mom, өөрөө busy business lady бизнес эмэгтэй тий чамтай хамтран ажиллаж байгаа байгууллагууд сэтгэл ханамж нь маш өндөр байдаг. Тэгсэн чинь бол чиний амжилт чиний өөрийн бизнест хандж байгаа, ажилдаа хандж байгаа хандлага нь бол өөрөө хэсэггүй намайг бишрүүлэхэд хүрж байгаа. Тэгээ энэ ер нь бол энэ бас үлгэр жишээ болно шүү. Бусад манай одоо медиа старууд суралцах хэрэгтэй. Энэ бол этик, соёл тэ энэ бол этик соёл. Үгүй өнөөдөр би чиний влогоор ороод анхны удаа энэ сайхан өнөөгийнхэн влогоор ороод
нэг удаа нэг энэ влогийн эзэгтэйг нэг магтъя гэж бодож байгаа байхгүй. Яагаад вэ гэхээр магтаал гэдэг нь бол худлаа хоосон магтаал биш ээ. Яагаад вэ гэхээр би айгүй чамааг бүр загаа багаас чинь ингээл зайнаас чи хараад ингээл анзаараад явдаг гэсэн. Гэтэ чи үргэлж ирээл мэдлдэг. Үргэлж л ингээд мэд ус мэдээл бүр холоор тойж ирсэн чи хурж ирээл мэдлдэг. Тийм хүмүүжлтэй. Тэг бодвол бас ээж авч их тийм хүмүүжлсэн сайхан гэр бүл үүдэг болоо гэж боддог. Тэгээд хамгийн гол нь бас чамааг өсгөж төрүүлж одоо өсгөж өдөө зэрэг төрүүлсэн ээж аав тий ахын дүүст нь дүүнерт нь бас аз жаргал сайн сайхны өсөөрөө мэдээч хэрэг шинэ гэр бүлд нь ч гэсэн одоо ээж аав тий одоо хань жилд нь тэгээд бүгдд нь ч гэсэн аз жаргал сайн сайхны өсөе та нар маань одоо энэ Ануугийн одоо Төвшин баяр хоёрын гэр бүлийг төхнүүлэх гэж бас нэлээд олон хүнийг төгнүүлдэг байх гэж би бодож байна тий ингээд төгнөдөг байх гэж би бодож байна. А гэхдээ энэ 5 Лусын дагинс өсөж торнод ирэхийн зэрэгтэй ч 5 сайхан одоо сахиусан тэнгэрүүд нисэж одоо энэ олон ахмадуудаа тойглох нь байна шүү дээ. Тэгэхээр бас гайхалтай шүү. Энэ бол одоо завшаан гэж бодож байна. За баярлалаа. Баярлалаа. Тэгээд ер нь энэ сайхан одоо BC Mom нартаа бас би хоосон ирээгүй. Одоо энэ сайхан CD-нүүдийг чамд бичиж өгсөн тий бүгд нь өгнө шүү дээ. Ганцхан нэг биш шүү дээ. Дөрүлэнгийн тийм үү. Тэгээд CD-нүүдийг би юу яая? Гоё дараа нь өөрийнхөө влогдоо шалгаруулж агаад өгчихгүй бэлгэлчихгүй. Энэ влог дээр л бэлгэлчихье. Тий хамгийн азтай нь жижигхэн шалгуур тавиал тэрийг манд биелүүлсэн хүмүүс бэлгэлчихье. Шалгуур чийжтэй манайх угаасаа мэдж байгаа даа тэр нь аюу амархан шалгуур. Бүр сургуультай юм байна шүү дээ. Манай үзэгчид чинь тий. За тэгээд маш баярлалаа. 4 сарын 25-нд дээр уулзцгаая. Тэгээд энэ гоё бүсгүүчүүд миний төрсөн өдрийн үзэгчдийн игнийг чимнэ гэж бодглохлоор бас гоё байна. Тэгээд Гранд сорон сэтгүүлийн одоо хэвлэл мэдээлэл сайтын зурагчид бас бэлдэж явах байлгүй корпоративын гадаа энэ гоё Лусын дагинс шиг бүсгүүчүүдийг орж гарахыг авах байлгүй гэж бодож байна. Тэгээд энэ сайхан влогоор анх удаа мэдчилж орсон дах баяртай байна. Тэгээд BC Mom нар кул байна шүү. Ядарсан чадраагүй те. Мэд. Чи мундаг хүмүүс байна шүү. За та нартай бас маш их баярлалаа. Тавьртай хамт байсан. Тэгээ сараагчтай утгагүй уулзъя даа л гэж хэлээ да. Утгагүй уулзсан ирээд байна шүү. Одоо ингээл давтаад хэлсэн шүү дээ. 4 сарын 20-нд 17 цагаас Corporate Convention Hall. За тэгээ бүгдээрээ уулзцгаая. Баяртай. За. За тэгштэй. Бос хийнэ. Би 100 болгон гүний амралтаараа эмээ өвдөр авчихдаа хийх сурсан. За дэсхан. Тусаа ичнэ. 7 хоног болгон шуудад өрн борцог хийдэг байсан. Эмээтэй нээдээ хийж өгнө штэ. Дотор нь болохоор тараг хийсэн сэвч давс хийсэн чихэр хийсэн байгаа. Маань одоо хадж байна. Өнгө нь аюугаар сайхан боллоо. Манай сеста энэ тосч одоо ингэ аюугаар цэвэрхэн одоо болгож өгдөг. Юу хуушур ч юм уу тий. Хуушур ч юм уу. Баарцаг ч юм уу. Хайрхад илүү тохиромжтой байсан. Яснаа тийм их шүү. Жишээ нь өнөөдөр аль цасан орж байна. Ийм үйл явдал сайхан борцтой цаа. Яг манай хөвчтэй борцогдсон билээ. Борцогдсон
Ганцхан сайхан удаатай борцтой цагаар хийж идэнгээ борцод өрөөл идэв шүү дээ. Янзын шинэ өрөн байр бүр гоё гэхгүй юу? Хэн хаад янзлж яа. За одоо Амико бит хоёр гидснийхээ дүүрэнгэнд одоо зориулаад илэг хийх гэж байна. За энэ дүүрэнгэн дээр бол эхний одоо хоёр дээр бол бас харцангуй туршлага багтай байсан. Тэгээд Амикогоос эхлээд бас арай гайгүй болсон. Гидсний дүүрэнгэн болохоор одоо бараг л ингээл хүүхэдтэй төрөөл тэгэл одоо чинь манай ихрүүд дээр бол нэлээд илт мэдэрхцэн л дээ. Тэр нь яасан бэ гэхээр ихрүүд маань юу яасан? Зэрэг хөхгүй л уйлна, тэгэнгүүт нь нэмэлт өгнө. Нэмэлт өгөнгүүд шууд гидсэн дүүрэл эхэлсэн. Гидсэн дүүргээр ингээд бүр хүүхдийн гиз бүр хав хат болчдөг байхгүй юу? Тэгээ тэрий чи ингээд нөгөө тусгай тасгал хийн, маш их тоогоор хийн, байнга илнэ гэл нэлээд ажиллагаатай байдаг. Тэгсэн судлаад ингээд үтсэн чинь дүүрэнгийн эсрэг бас юм одоо тос байдгийм байна. Тэг манай Амичко дээр яагаад би тэр тосыг хэрэглэж байгаа вэ гэхээр Амико бол хоолны аппетит аягүй өндөртэй. Ер нь байнга л идчихэдэг. Гиз мэдсэн дүүрэн тэр үед чинь гиз өвдөд байна гэж уйлна. Одоо тийм асуудал бол ер нь хүүхэд бүр дээр л гардаг манай бүжгээ гүнжээ бүдэрэн дээр нь гардаг. Тэр үед нь ингээд дүүрэнгийнхаа тосыг төрчдөг. За ээж байгаа гизэнд нь тосын төрхөн за. Би бол жишээ нь үе бас гиз маань дүүрчил байдаг. Тэгээ боддгийн бас насан турсан хүмүүс ч гэсэн төрхөх хэрэгтэй байна гэд. За энэ тосоо ингээд сайхан жид түрхээд нар зөв маш сайхан одоо алганыхаа тий илч дулааныг ингээд шингээгээд илээд өгч. Ингэснээр одоо хүүхдийн гидсний одоо дүүрэнгийг шийдвэрлээд хоол шингэх процессыг бас эрчимжүүлж өгнө. Тэгээд 0-оос дээш насны одоо бүх хүүхдүүд хэрэглэнэ. За энэ тос болохоор айгүй одоо юм гоё урамлын үнэртэй. Тэгээд би болохоор энэ тосыг анх одоо хөрмөнгөөс аваад тийм мэдчихсэн. Ийм тос байдаг. Энэ тосныхаа зургийг жоо ойртуулаад харуулчих та нартай. Ийм тос байдаг шүү. Нэрийг бас та нар мань хараад аваарай. За одоо ингээд сайхан тослоод болчлаа. Одоо даахгүй тий? Гоё болцсон уу? Ямар гоё гидстэй юм бэ? Өстэй гоё гидстэй. За энэ тосыг бол одоо 0-оос дээш насны хүүхдүүд хэрэглэнэ. Тэгээ дээрэс нь бас нэг одоо зөвлөгөө өгөхөд жишээ нь одоо би 4 удаа хийсрээр төрсөн. Тэр үед бол ингээд одоо ер нь ингээл нэг хөвлөө хэсгээр ингээл бас энэ төр чинь ингээд төсөөлөл одоо халгаа ячж байгаа шүү дээ тий. Тэнгүүд ингээл ер нь нэг дүүрэх мэдрэмж бол аягүй их төрдөг. Тэрнээс гадна одоо цусны хаалгаа ч юм уу янз бүрийн хаалгаа илгэсэн хүмүүст ингээл одоо дүүрээд байгаа мэдрэмж төрөх юм болвол ер нь төрдөг те тийм хүмүүс маань бас ингээд төрхээд одоо хэрглэж болно. За ингээд төрөхэд энэ өөрөө нэг урамлын гаралтай гэдэг утгаараа ч юм уу те өөрийнх нь найрлаганаас одоо хамааралтайгаар дулаан үүсгэж байгаа учраас сайхан ингэж төрхөөл баадагнаж маадагнахгүйгээр одоо ямар нэгэн болт хийхгүйгээр одоо дүүрэнгийг нь одоо маш хурдан одоо шийдэж өгнө. Тэрнээс гадна одоо нөгөө нэраа хүүхдүүдийн коллег гэж байгаа штэ тий. Тэрийг бол ээж нэмээ мэдж байгаа. Тэр үед бас төрхөж өгнө. Тэгэхээр та нар маань дөнгөж одоо төрсөн байгаа нэраа хүүхдтэй одоо хүүхдүүдэд нэмэлт өгж байгаа ээжүүд ч юм уу хүүхдүүдийнх нь гидс дүүрж байгаа ээж нар болоод бас энэ тосыг авч хэрэглэж үзээрэй. Тэгээ жишээ нь миний хувьд бол би хүүхдүүдтэй сүүлийн үед бол ер нь огт одоо ходоодын гэмтэг ч юм уу ийм бэлтгэл бас өгмөргүй санагддаг болцсон байгаа. Тэгэхээр гаднаас нь одоо ингээд тос төрхлөө хэрэглэх юм бол тий одоо тэр бодлуудаас ингээд бас ангижрах боломжтой болоо гэж бас бодож байгаа. За одоо ингээд хаврын улиралтай бид нар бол
золгож байна. Тэгээд хаврын улиралд бол олон төрлийн одоо вирусууд одоо илүү хэрчимждэг. Манай Амико бол бас ингээд бас цээжин жоохон хуржигнээд тий нус нь гоожвол ханаад хүрчих гээл байгаа. Тэгээд дээрэс нь бас Бизиман влогийнхаа эрхэм үзэгчтэй залуу одоо ээж нар тэгээд дөнгөж бас ээж болохоор бэлдэж байгаа охид бүсгүүчүүдтэй хандаж бас нэг жижигхэн зөвлөгөөг өгмөр байна. За энэ хустаа гэл гэдэг энэ одоо бас тосон төрхлөг байгаа. Энэ тосон төрхлөг маань болохоор өөрөө бас 100% ургамлын гаралтай. Тэгээд маш гоё анхлан үнэртэй. За энэ эд шидтэй одоо төрхлөг маань яадаг вэ гэхээр дөнгөж ханаад хүрэх гэж байгаа үед ч юм уу эсвэл одоо ханаад хүрсэн байгаа. Тэр үед ингээд чээж нь хүрчгнээд байгаа ч юм уу. Ханаад айгүйх өвлийн улиралд хурж байгаа л тий боринхит гэдэг зүйл ингээ үүссэн байдаг штэ. Тэр үед нь одоо нуруу болон цээжин хэсэгт нь түрхээд бас одоо массажлах замаар шингээж өгөх юм бол одоо энэ цагаан гуурсан хоолойгийн цэвэрлээд цэр байгаа тэр бохирдлуудыг маш сайн гадагшлуулж өгөөд дөнгөж ханаад хүрэж байгаа тохиолдолд бол ханааднаас бас давхраас урдчлан сэргийлж хамгаалж өгдөг. Ийм одоо эд шидтэй тосон төрхлөг байгаа юм. За орц найрлагын хувьд гэх юм бол sweet almond oil, lavanda, тэгээд гангуус, мөн бас бусад төрлийн одоо гааны ургамлууд одоо ингэж орж өгсөн байгаа. Ийм найрлагатай. Германд үйлдвэрлэгдсэн одоо Берлинд үйлдвэрлэгдсэн те ийм 30 мг-тай ийм хустаа гэл ийм бальзам байгаа. За энийг бол одоо та нар маань бас хэрэглэж үзээрэй. Тэгээ бид нар бас хүүхдүүдээ те дотроос нь янз бүрийн сироп, янз бүрийн хүнд ийм бэлтгэл өхөөсөө илүүтэйгээр гаднаас нь ийм төрхлгүүд хэрэглэх юм бол одоо бас давхараас ходоод эцтэй маш олон зүйлийг хамгаалж байгаа байхгүй юу? 12 сар хүрсэн хүүхэд болон хэрэглэх боломжтой байгаа. За нуруу хэсэг дээр нь те цээж хэсэг дээр нь түрхээд ийлж массажлаад одоо энэ бальзамаас хаан шингээж өгнө. Орц найрлагын хувьд бас ингээд маш гоё нарийн найрлагууд байгаа учраас төрөгч байх явцад бол хүүхэд ингээд одоо үнрээр нь дамжуулаад бас их тайвширна. Аягүй сайхан унтаж амарна. Тэрийг бол та нар маань бас яг түрхээд хэрэглээд ирэхээр мэдрэх болно. Энэ тос маань болохоор та нартай би харуулъя. Бальзам маань болохоор ийм цагаан өнгөтэй. За ингээд маш гоё үнэртэй. Ер нь бол одоо тэгээ сүүлийн үед ч юм бас үнрээр одоо тий имчилж байна. Энэ тосыг одоо жишээ нь ингээл түрхээл сайхан шингээгээл өгөхөр хүүхдийн амьсгал аюу сайн уужрна. Ер нь бол тэгэл өдрийн цагаар гайгүй байжснаа хүүхдүүд чинь ингээл ханиадтай үедээ шүн унтах гад тэгэхээр л ерөөсөө тайвширч чадахгүй, унтаж чадахгүй шүнжээ ханиалгаад тондог штэ. За би тиймэрхүү тохиолдлуудтай олон шүнийг ардаа үлдээсэн. Бүр жирэмсэн байх үедээ ингээд хүүхдээ тэрчээ том гидсэн дээрээ тавьчаад ингээд шүнжээ унтахгүй хөвтүүлэнгүүт л ерөөсөө ингээд цэрн хоолой амын боочихгүй бол ерөөсөө айгүй тав тухгүй ингээд маш хэцүү байдаг тийм шүнүүдийг бол би олныг ардаа үлдээсэн. Энэ удаагийн влогийг бол бид нэр ер нь бол ингээд хавртай учран зоолгосны бас нэг одоо тий бэлтгэл ажил юу вэ гэхээр хүүхдүүдийнхээ эрүүл мэндэд анхаарах. Тэгэхэд жилдээ ямар ч байсан нэг удаа тий нарийн шинжилгээ, үзлэг онцлогоог заавал хийлгэх ёстой байна гэдэг дээр анхаарахыг одоо сануулж энэ влогийг хийхээр шийдсэн. Хүний амьдралд ер нь хамгийн чухал орон зай юу юм бэ? Яг үндэ нэг шууд ярахад үр хүүхэд маань гэр бүл маань л байгаа. Мянга сайхан ажил хийгээл, мянга сайхан карьер хөгөөл, маш олон зүйлийг хийж бүтээлээ гэхэд хүүхдүүд маань өвдөд ч юм уу, хүүхдүүд маань хүмүүжлийн хувьд те ямар нэгэн дутагдaltaй байх юм бол энэ ямар амжилт юм бэ? Гэр бүл одоо эрүүл байна уу? Гэр бүл хоорондоо эв найрамдалтай байна уу? Хүүхдүүдийн хүмүүжил одоо хэрхэн яаж тавигдчих байна? Тэрүүгээр л ер нь бид нар ололт амжилтаа тодорхойлно гэж боддог. Энэ бол амьдралын одоо амин үзүүлэлт. Тэр хүн маш олон зүйлийг хийж бүтээхээс гадна хувийн амьдрал маань хизээч орхигдож болохгүй. Энийг бол дэлхийн нийтээрээ ярьж байна тий. Дэлхийн нийтээрээ ер нь бол эргээд илүү тийм натуралны, илүү одоо нэг лөө ойрцсон амьд харилцаатай, илүү гэр бүлээ гэсэн тийм одоо суурин дээр буцаж очиж байгаа. Тэгээд бид нар юунаас бас хоцрохгүй одоо хүүхэд төрүүлээл ээж нар маань гэртээ суугаар өчтөрхөн бинийг найзтайгаа уулзсан чинь маш олон зүйлээс хоцорж ийн гэж өөрийгөө үтсэн байлаа. Магадгүй яг төрөлнөөс үүсэн сэтгэлийн одоо хямрал гээл байдаг л да. Гэхдээ тэр хямралыг бид нар даван гарах хэрэгтэй. Маш өөдрөгөр даван гарах хэрэгтэй. Ер нь бол хүүхэд төрүүлээгээд хүн юунаас ч хоцордгүй, юу ч алддаггүй.
хүүхэд гэдэг чинь амьдралдаа одоо ингээд маш том одоо тий зүйлийг хийж бүтээж байгаа. Эмэгтэй хүн, эрэгтэй хүний хувьд бол номер 1 бүтээл. Тэгэхээр энэ бүтээл шиг бүтээл байлгахын тулд бид нар одоо эрүүл сарвал байлгах хэрэгтэй. Ус орон маань юм байна штэ, агаарын бохирдол юм байна штэ, хоол хүнс юм байна штэ гэж биднэрт гомдлох хэрэг байхгүй яа. Тэгвэл энэ бүх зүйлийг өөрчлөхөд маш их цаг хугацаа бас олон одоо томоохон одоо шийдвэрүүд ч юм уу, төрийн бодлого ч юм уу хэрэгтэй. Тэгэхээр бид нар өнөөдөр хийж чадах зүйлсээсээ эхлэх ёстой шүү гэж хэлмээр байна. За хустаа гээлэг болохоор та нартай би бас ойртуулж харуулнаа. Одоо намайг бас ингэ ярахаар хүмүүс зургийг гээл нэгдэг. Ямар хөөрх юм бэ? Яс юм манддаг юм бэ? Яштай манддаг штэ тий. За хүүхдийн шүдийг болохоор ингээд тойрог хэлбэрээр ингээд доотлон шүднүүдийг нуугаад. За манай хүн шүдээ угаацсан. Тингээ нүрээ угаацсан. Нэг шүдээ харуулж. Харуулж. За хөөрхөн малчиж. За амжика төрөх гэсэн боловч манай амжика юу яагаад вэ? Шүдээ угаачуулаад ингээ болоо гэж бодоод байна. Тэгэхдээ би аргалж байгаа дараа нь төрөх чинь. Гэхдээ энэ мэдээллийг бас та нартай хүргэчихье гэж бодож байна. Энэ болохоор Dentinox гэдэг юм бас одоо төрхлөг байгаа. Энэ яадаг төрхлөг вэ гэхээр одоо шүтгэлтний үеийн завьр ч юм уу эсвэл хүүхдүүдийн ингээд ам гэмтэх гээл тий. Дээрээс нь ингээд амны орчинд одоо бактери их байгаас болоод үүсэх ам дээр гарах янз бүрийн шархнууд ч юм уу тий. Одоо тэдгээрт одоо түрхэж хэрэгэлдэг ийм төрхлөг байгаа юм. Энийг одоо түрхэхдээ одоо хүнтэй тийм нэг юунууд байдаг штэ тий. Одоо чихмих цэвэрлдэг одоо хүнтэй моднууд дээр бандун хэмжээтэй ингэж аваад тэгээд одоо өвдөд байгаа ч юм уу завирт байгаа хэсэгт нь түрхэд өгчдөг. Бактери устгах нь өвдөл тамдаа дээрэс нь энэ төрхлөг маань өөрөө гормон агуулаагүй. Тэгээ сахарын агуулмж байхгүй. Би энийг хүүхдүүдэд хэрэглэхээс өмнө өөрөө амсаж үтсэн. Ийм гоё чихэрлэг амттай, балжим гараа цэцгийн амттай гэж хэлж болно. Өндөр нь бас их тааламжтай. Найрлагын хувьд бол ингээ урамлын гаралтай, найрлагатай ийм одоо төрхлөг байгаа. За энэ удаагийн одоо тийм хүүхдүүдийн эмчилгээний асаргааны одоо влог дээрээ энийг бас заавал оруулах шаардлагатай гэж би бол үзэж байгаа. Яагаад вэ гэхээр одоо шүтлэлтийн одоо завир дээрээс нь буйл одоо ингээл хавгнаал өвдөөл хүүхдүүд унтаж чадахгүй аюу завирт яагаад байгаа нь мэддэхгүй л түнтгнээд байдаг штэ. Тэр үед бол их хүн ер нь 50 унтаж амарч чаддгүй. Тэгэхээр завгүй ээж нарыгээ би 50 сайхан унтаж амраасай. Өдрийнхээ дэ зарцуулсан эрч хүчийг нойроосоо тий нойрноосоо бас нөхөж аваасай гэдэг утгаар тий бас нэгэн энэ жижигэн зөвлөгөө өгч байгаа юм. Гэтэ ер нь ингээд ярихаар энгийн хэрнээ одоо нэг тийм өөрөөс хоолч юм шиг сонсогдож байгаа боловч яг үндэ алал тий одоо 6 сараас дээш ээж нарт бол хүүхдэн 6 сар хүрсэн тий тэрнээс дээш ээж нарт бол байнгын тохиолддог л одоо асуудлуудын нэг гэж бас одоо бас бодож байна. Тэгээд манай бүчкач бас сайхан бас амн дотор нь ингээд жоох юм гараад эхэлсэн. Тэгээд тэр үед нь бас ингээд төрхэд өгсөн чинь бараг тэр оройно зүгээр халцсан. Тэгээд яг бактерийн эсрэг үйлчлэгээтэй гэдэг нь мэдрэгдэж байгаа байхгүй. Тэгээд ам гэмтэх гээд амаараас ингээл баахан цагаан юмнууд гарчдаг штэ тий. Тэр үед бол яг үнэхээр хүүхдүүд маш их зовиртой байдаг. Юу ч идэж ууж чаддгүй. Тэрнээс болж жин их алддаг. Би бүр анх манай уян албагийн хүү хабуулын аманд гэмтээд тэгээ би гадагшаа нэг тийшээ явж ирчээд дөнгөж онгоцноос буунгуудаа хабуулт чинь тэр үед чинь би чинь бүрстэй айгүй их хайртай байлаа штэ да. Одоо ч хайртай л да. Тэгээд онгоцноос бууж ирээд шууд их нэлхас руу авч аваад амын цэвэрлүүлжсэн байхгүй юу. Тэгсэн чинь ингээл уйлаа ламнаас нь бүр ингээл цус мус гараал тэгэл бүр зүрхэнд орсон. Тэгээд би тухайн үед юу гэж бодож байсан бэ гэхээр ер нь хүүхдийн ам гэмтгээс урьдчилан сэргийлэх ёстой юм байна. Одоо вирусын гаралтай хүүхдийн ам гэмтэх үед нь ер нь ямар эмчилгээ хийх ёстой мэ гэдгийг бол судалж исэн. Тэгээд том охтууд дээр бол би энэ төрөлхийг бол хэрэгжилж чадаагүй. Одоо 3 дахь охин тэгээ ихрүүд дээр бол ингээ хэрэгжилж байна. Дээрээс нь энэ Dentinox одоо төрөлхийг маань бас юунд хэрэгтэй ээж насан турш хүмүүсийн одоо ахтараа ургаах үед ч юм уу бас ингээ бойлн хавдаад өвдөд байдаг штэ. Минийх бол бас яг тэгжсэн.
томатын энтрээр зайлж майлал хэвээр маш их арга хэмжээгээ зүгээр болохгүй байхаар нь би энэ Tintinox-ыг хэрэглэж утсан байхгүй юу. Тэгсэн чинь миний буудлын тэр одоо өвдөд байгаа, буйл хавдаад байгаа, улаагаад байгаа тэр байдал намдаад тайвшраад ирсэн. Тэгэхээр насанд хүрсэн хүмүүс хүртэл хэрэглэж болохоор байгаа байхгүй юу. Бас нөгөө нэг биднэрт чинь ингээл нөгөө нэг витамины дутагдал гээл нэг жижиг юм ингээл гарчдаг штэ тий. Тэрийг бас одоо хурдан хэмжлэхэд бас маш том ач холбогдолтой шүү. Энэ төрхлийг бол би бас л эзэжтэй төрхлөг гэж хэлнэ. Тэгээд та нар маань хүүхдүүдийн одоо шүтлэлтийн завьар ам нь хэрвээ гэмцэн байвал одоо вирусын гаралтай тий амны эргэн тойронд одоо юм гарсан байвал дээрэс нь буйлны өрөвсөл насанд хүрсэн хүмүүсийн одоо агтаараа ургах үеийн завьрлалт зэрэг маш олон завьрын үеүүдэд хэрэглээд өвчний сайхан намдаагаад тайвшруулад вирусын сайхан устгachиж болно. Энийг та нар бас товшиж хэрэглэж үзээрэй. Энийг бол Tintinox-ыг бас хөрмөн маань аль биесээр оруулж ирдэг. Аль биесны эрхтэйгээр тэгэхээр бол баталгаатай найдвартай гэж бас та нар маань ойлгож болно. Энэ жижигхнийг бол ингээд аюун удаа хэрэглэнэ. Одоо жишээ нь та нар маань харж байгаааз хэрэгэлсэн байгаа. Бас маш удаа хэрэгжилж байна. Amicod би яагаад хэрэгжилж байгаа вэ гэхээр Amicog-ийн ард одоо араа урах гэдэг. Тэгээд тэрэнд бас баг зэрэг завьр байгаа. Тэр үед нь бас ингээд түрхэж хэрэглээд одоо өвдөлтийн намдаагаад завьргуугаар араагийн надаа ингээд ургуулах явцыг нь бол бас давхар дэмжиж өгнө. Тэгээд энэ бол гормон агуулгааг байгаа. Сахарын агууламжгүй. Тэгсэн мөртлөө аюу айтаахан үнэр амттай. Балжим гарав цэцэг гэдэг чинь өөрөө их амтны хувьд бол юм гоё чихэрлэгч юм шиг тийм таатаа амттай учраас хүүхдүүд ийм төрхөж байгаа юм шиг муухан амт мэдрэхгүй учраас зааван баба маба төрхүүлэхгүй гэсэн асуудал бол гарахгүй. Тэр нь та нар маань итгэж болно. За тэгээд туршаад үзээрэй ээж нараа. Баба биш. Энэ яг юм надад хөлөөд өргөн за. За тэгэхээр одоо яг асгаануудаа хийчихье. Хийсний дараа унахын өмнө халуун бүлээ усанд горчис хийгээд тэгээд цагаан бүлийн дөрөд хамраачин. Зүгээр гош. Хоёр дүн яг нэг насныхаа нойн дээр төрсөн шүү дээ. Ингээд амталчихсан да. За тэгээд арчилгаа маань одоо энэ хүрээд ингээд баслаа. За сайн байна уу эзнэрээ. Сайн байцгаана уу. Чөлөө эмэгтэйчүүдийн шинэ удирлын шинэ дугаарууд ингээ араасаа та нартай хүрхэн хэсэггүй хугацаанд мэдээлсэн маш их та нарыгаа сансан байна. Манай үзэсгэлэнтэй өсгөжүүдтэй мэдлээрээ. Хай. Сайн ээжүүд ээ. Бас ээжүүд нэ. Тэгвэл чатгаа дуусан дугаараа. Үзэсгэлэнтэй өдөр бүсгүйчүүдтэйгээ ингээд өнөөдөр маш гоё зугаатай сонирхолтой өдрийг өнгөрүүлж байна. Сайн байна. Хатанго. Хоёр хүүхдээр. Тий, хоёр хүүхдээр цаг авсан байгаа юм. За бид хүлээгээ сууж яах вэ? За тий. Гоё энэ шиг сууч. Хүлээж. Ваа. Нэс яавдар очих юм уу? Миний охиныг аваач юм. Тэ. Одоо жингийн нөхцгөө тий? Тэгээ. За. За миний хоёр охин гутлаа тайлж. Энд лаборатори
бас байд юм ба штэ тий шинжилгээ авдаг тий. Манд хөвгтөлийн шинжилгээ хийгдэн дээрээс нь өдрийн эмчилгээ болон утлах шаардлага эмчилгээ хийх. Би болохоор сор клиникийг болохоор зөвхөн хүүхдийн эмнэлэг гэж бодоод байсан чинь одоо насан турш хүмүүст хүртэл үйлчилдэг. Тэгээд одоо лабораторийн бас шинжилгээг бас явуулд юм ба штэ тий. Би ингэж болохоо одоо болохоор би нэг busy mom гэдэг нөгөө завгүй ээж нарт зориулсан влог хийдэг. Тэр хөтэлдэг влогныхаа ээж нарт зориулаад бас яг ийм эмнэлэг байгаа гэдгийг нэг харуулад танаа орчныг ч юм уу нэг харуулчих болох уу. За тэгээ бас хүмүүстээс мэдээлэл олох байх гэж бодож байна ээж нарт. Яг ингээд бас зарим үед нөгөө хаашаа хандхаа мэддэггүй шүү дээ тий эмнэлгийн хувьд одоо бас гаднаас орж ирсэн ээжүүд маань тий тав дахьтай байх үүднээс хувцас эхлээд гадуур хувцасаа үлгүүлээд тий өөрийн гэсэн юм хадгалуулахын локеруудаа маань энэ чинь байрлуулсан байгаа. Танай энэ одоо нөгөө хан тий яг нэг ер нь дотоод ингээ интерьерийг харахаар хүүхдэд айгуу тийм нэг ойр айгуу хөөрхөн дулаахан мэдрэмж төрүүлж байна. Бид бүр тусгаалan ажиллаад нэлийн сонголт хийж энэ зургийг сонгосон байгаа тий. Энэ одоо ямар зураачдын зурсан зураг вэ? Энэ бол одоо манай өөрсдийн зурсан зураг. Өөрснөө зурсан. Хүлээлтийн хэсэг их гоё саруулхан юм байна ээж нараа. Тэгээ нөгөө хүүхдүүдийг нөгөө эмнэлэгт үзүүлэхэд хамгийн хэцүү байдаг зүйл юу вэ гэхээр орон зай хувьд айгуу бага, агаарын солилцоо айгуу муу байгаа л тэгэл барыг эмнэлэгт үзүүлэх гэж очсон биш. Нэг төрлийн одоо вирусыг эмчлүүлэх гэж очсон биш, онцлуулах гэж очсон биш. Нөгөө өөр төрлийн вирусыг аваад гарах ч юм уу. Тиймэрхүү зүйлүүд байгаад идэг юм шиг надад санагддаг. Хүүхдүүдэд болохоор ч эмнэлэг гэхээр л нэг амар айц төрдөг тий. Тэрийг бас бид нэр би болохгүй гэсэн үднээс энэ тохиолдлыг бас ингэж хий. За яг энэ хоёр өрөө болохоор одоо үзлийн өрөөнүүд үү тий? Үзлийн өрөө байгаа. Үзлийн болохоор эмч байгаа. Энийг өрөөгөө цэлгэх маягаар хүүхдүүдэд үзээд ингэ явждаг. Хүүхдийнхаа жинг үзэн, өндрийг үзэн тий автоматар үзэхээс гадна биеийн жингийн индекс нь гарч ирнэ. За эмчилгээний өрөөлөө орж болох уу? Оо яасан сайхан саруулах юм ээ тий? Энэ дээрээ ингээд суугаад тусал хийлгээ сууж иж болох уу? Үгүй ямар зүгээр юм бэ? За илүү би ч ер нь хаяа нэг тусал мусал хийлгэж гэдэг байхгүй. Тэгээд ойрхон бас яг нэг эмнэлэг олох гээд тэгэхээр бас амаргүй. Ингээ сайхан зурагтаа үзээд эндээ сайхан туслаа хэлгэж юм шүү дээ. Тэгээд хажууд хоёр ингээ хүнээс бол тусгаарлагдчихэж байна. Бас нэг хэсэгхэн хугацаанд амраад авах боломжтой юм байна. За энэ юуны аппарат вэ? Бүгд наймд солонгос улсаас өөртөө авчирсан байгаа. Тэгээд энэ болохоор шаардлагын аппарат байгаа солиукс тий. За энэ хөөрхөн бяцхан охиныг харъя. За шарлагын аппаратны хажууд л энэ бас утгын аппарат байна л да. За тэгэхээр одоо дараагийн шот бол эмчтэйгээ уулзах нь байна. Лаборатори нь бол энэ цаана байдаг юм байна. Лабораторийн одоо шинжилгээ бас одоо өхийг хөсвөл сор клиник дээр ирээд бас өчөж болох юм байна. Сайн уу. За хэд настай вэ? Бүчка одоо 6 орж байгаа. 6 настай. 6 настай. Ойрхон олон дөрмөж болцсон. Тэгээд жоохон бүчка дээр ирэх анхаарал халамж жоохон багассан. Яг хэрэндээ л анхаарч л байгаа л да мэдээж тий. Гэхдээ бас зарим нэгэн яаралтай үзүүлэх зүйлүүд байгаа байхгүй юу? Жишээ нь одоо ингээд нөгөө баг бахта аюу жоохон бахта нусаа нэгээд өөрөө нэгээ сурцсан байхгүй юу? Аюу хүчтэй нийдэг. Тэгэл онгороогоо тоолнд нь заримдаа Насан нийлээ. сүүл нь юу ажиглагдсан бэ гэхээр жоохон юм одоо нөгөө нусны хитэн цус гараад тэгээд ингээ уншсан чи ерөөхдөө салт гэмтчихэж магадгүйгээд ямар арга хэмжээ авах хэрэгтэй вэ гэдээ ирж байгаа байхгүй юм чи. Юу вэ? Таван Шархалсан өөрөө тэрийг аваасаа мэдчихсэн юм. За ханаа томоо хэрүүдээ танаа. Бүчка ерөөсөө хайцсан уу гайгүй. Хитцээ байна. Тийм хамгийн том. За одоо хамраас нь цус гараад байгаа юм чинь хоёлаа. Хамрын састыг дурандаж харъя. За тийм. Өгөхгүй заяа. Өсөдөггүй шүү дээ. За. Төлөөрөө за төлөөрөө яж. Руу сүлжихгүй шинэ хөө. За. Одоо хамраа харъя за. Ингээд гоёос ингээд зүтгэр. За энэ л хамрын сас. Хуурашсан, хавлсан тэг улаасаа харагдаж байна. Энэ хэсгээр шартлаатай байна. Тэгэхээр хамрын сас гэдэг нь хуурашсан байна. Энэ юу вэ? Энэ хамрын юм. Стам мөнгөштэй байгаа юм байна.
Таашаараа. Ханаад ер нь үрдгүү мэн тий. Ханаад их үрдгүү. Яаж ханаад байх шүү дээ. Тэтэвэр. Хоолоо өгдөггүй байх баг тий. Хоол нь гайгүй. Тий. Айгуу мундаг тасаргаатай юм уу? 5 нас одоо чинь 10 сар. 20 ил 300 байх хэвээр чинь. Тэгээд 18-17-нд бол нэг хоцрогдол бол биш. Үүдээ 5 настай хүүхдээ бит тий. За тэгэхээр хамраас тус гарах айгүй олон шалтгаан байдаг. Хамраас тус гарнууд нь ерөнхийдөө зарим бусад биеийн ингэгүүдээс болж болно. Тэрэнд нь болохоор илгэний юм, бөөрийн юм гэж үү юм тий. Хамрын өөрийнх нь бие даасан шалтгаантай гэж болно. Тэр нь юу вэ гэхээр хит хураашил, агаарын хит хураашил, одоо ойрхон ханаад хүрсээс болж хамрын сас дүрсэх, А витамин дутагдал, хамраа байн байн оролдох энэ саяны миний хийсэн юмгуудыг үүсгэхэд бол хүүхдийн төсний тэрнгүү шинжилгээ хийж үзнээр. Тэгэж ямар нэгэн завар байгаа юм уу? Энэ жоо ханаад шиг. Уу юу юм уу те? Хий юу? Зэртэй. Хий. Үтгүй. Ту харуулж. Амар штэ. Яачгүй. Бо болцоо. За болцоо. Одоо суулгах гэж байгаа юм тий. Одоо ингэ нуцын авчтэй. Суулгах за. Аа суулгах амар доо. Үдэг үгнээ бүжгүй үдэг гэж шүү дээ. Үүдэг байсан. Үдэг авах гэж загсан. Гоё ёс гэж. Бүжгээ хараад. За бод ингэж болоо. Одоо л ямар нэг амьсгал хямрал байхгүй юм байна. Амьсгаадгүй, цээж хонхолцохгүй, уушиг бол цэвэр байна. Хоолны намахын харалаа. Одоо хамгийн их томордог үе нь угаасаа. Гүйсэн булчирхай хамгийн их томорно. Яагаад тэгэхээр нөгөө дархлааны солилцоонд оролцож байгаа учраас 10 нас хүртлээ хөвчлэн ер нь бол томорж байгаа. 10 нас хүрээд ирэхээр гайг болчихдог байхгүй. Тэгэхээр яг энэ томорж байгаа үедээ хүүхэд илүү их өвчлөмтгий байдгийг. Гүйсэн булчирхай илүү их өвчлөмтгий идэлдэг гэсэн үг. Тэгэхээр тэр үед нь нөгөө амны ариун цэврийг сайн сахиад авах юм бол гай. Манай амьдлаг нь болохоор шинээр агуулгадад удааг байгаа. За тэгээд хажуу талтаа бол 15 ортой хүүхдийн эмнэлэг баригдаж байгаа. За дээрээс нь хэвтийн эмчилгээ боломжтой гэсэн. За тэгээд 0-аас 18 насны хүүхдүүдийг авч ажиллаж байгаа. За тэгээд эмчлээ маш их баярлалаа. Стаф баярлалаа. Хэрэгтэй зөвлөгөөнүүдийг мэдэн авчлаа. За бид өөрөө сор клиник дээр үзүүлчлээ. Манай хоёр охин маань болохоор дор бүрнээ одоо эмчнараас зөвлөгөөгөө аваад нарийн одоо үзэлгээ бас хийлгэчлээ. Тэгээд давхар асын лаборатори дээр одоо шинжилгээнүүдийг нас өгсөн. Тэгэхээр бид тэр бас яг ойрхон дүүнертэй юм чи анхаарал халамж суларчихгүй гээл ер нь бол ингээл дүүнер нь одоо хөлд ороод лаваа олоод ирэнгүүт нь илүү сайн анхаарч байна. Тэгээ гэрийнхээ ойролцоо энэ сор клиник дээр ирж үзүүлээд сэтгэл бол маш өндөр байна. Залуу эмч нартай маш сайн боловсрал эзэмсэн мэдлэг чадвартай юм хамт олон байд юм байна. Ер нь түгээмэл яриад байдаг зүйлийг бас ярихгүй байна. Илүү юм оновчтой зөвлөгөөнүүдийг өгч юм тий. Тэр утгаараа бас надад маш их таалагдлаа. Тэгээд ойрхон эмч нь ер нь орж ирээд дандаа ингээд гэр бүлэрээ ирээд эмчилгээ сувилгаагаа бас хийлгчихжээ. Нөхөр битээр надад бас үе үеийнхэн бас тусал хийлгчмээр байгаа. Туслаа хийлгэж байгаа хоорондоо хүүхдүүдийн хамар мамрыг сайхан шаруулад гэр бүлэрээ ирж үйлчлүүлгээд маш тохиромжтой юм байна. Миний хувьд бол өнөөдөр хүүхдийн эмнэлэг гээд те та нартаас хүүхдүүдэд маань одоо эмнэлгийн үйлчлэг маш их одоо шаардлагатай хэрэгтэй байдаг гэдэг утгаар мэдээлэл хүргэе гэсэн боловч бүр насанд хүрсэн хүмүүс хүртэл үйлчлүүлж болох юм байна. Туу утгагүй бүр хэвтэн эмчлүүлэх хүртэл боломжууд ингээд бүрдэж байгаа юм байна гэдгийг мэдээд маш их талархаж байна. За бүгдээрээ баяртай гिचээ. Баяртай.